Хугацаанд бичлэгээ эхлүүлье. Оройн арчилгаа хийж байна. 10 цаг одоо 27 минут болж байна. Одоо би нүрээ арчлаа. Одоо би нүрээ арчичаад унтлаа. Өнөөдөр салхитай нэрээ. Өнөөдөр аймар салхитай байсан. Тэгээ би эрт орж ирсэн. Арчаад болчихлоо. Тэгээ шинээр богод гэс маскаа зүрхээд байгаа. Ямар маск гэдгийг харуулъя та нарт. Жоохон маниатай байгаа бас. Энэ нэг ханиад манай дээг байгаа маск зүүх юм чад энийг. Чигсэн. Санаа харагдаж байгаа. Чигсэн юм болоор хүмүүсээ хүмүүс муу штэ. Нэг өгдөх. Ураг чадахгүй л даа. Гурав үлдсэн байна. Нэг юм хэрэглээс. Өөрөө хөсөрдөг маск, хар өнгийн маск. Вэн хөсөрдөг гоё. Савантай. Тэгээ буцаад нүрээ арчина. За, ингээд яачлаа. Толгой чиг харагдаж байна аймар. Мэдэхгүй, энэ нэг болчихгүй л нэг жижигхэн маск.